сарын хаашны өсөлтөөс шалтгаалж өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өссөн ч иргэдийн орлого нэмэгдээгүй байгаа юм. За Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос цалин тэтгэврийг индексжүүлэх үн бүрдэлтийн тухай хуулийг энэ намрын чуулганаар хилэлцэх асуудлаар улсын хурлд шаардлага хургуулхаар болжээ. Хэрвээ шаардлагыг хүлээн авахгүй бол тэмцлийн дараагийн хэлбэрт шилжгээ мэдгдсэн байна. Хэдийгээр зах зээлийн нийгэмд төрөөс бараа бүтээгдэхүүн үнийг зохицуулах боломжгүй байдаг ч хуулийн тодорхой зүйл залтар энэ бүхнийг зохицуулах боломжтой байдаг юмаа. Тухайлбал Англи, Франц, Швед гихчлэн дэлхийн олон орнуудад иргэдийнхээ худалдаа авах чадварыг хамгаалах хэн нэгэн бараа бүтээгдэхүүнийхээ үнийг дураараа нэмэхгүй байх зорилгоор хуулийн тодорхой зохицуулт хийсэн байдаг гинэ. Харин манад хууль ийм зохицуулт байхгүйгээс жирийн иргэд тохирсоор байгаа юм. Өнгөрөх чаврын чуулгандаар Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо хөдөлмөр нийгэм зөвчлөлийн 3 талт хэлцээрээр цалин тэтгэврийг индексжүүлэх тухай хууль болон үн бүрдэлтийн тухай хуулийг хилцэх асуудлаар санал нэгдэж улсын хурлын даргад шаардлага хөргүүлжээ. Гэвч санал ширээтэйгээ зурлаад дард иргэдийн өдрөт тутмын ахуй амьдралтай холбоотой энэ хуулийг хилцэлгүй өнөөдөр хүрчээ. Энэ хоёр чухал хуулийг хөдөлмөр нийгэм зөвчлөлийн улсын 3 талт хилцээрээр одоо хилцэж батлана гэж тохиролцсныхоо дагуу одоо улсын хурал хилцэж батлаач гэдэг одоо саналыг үл дэвшүүлж байгаа. Энэ хоёр хуулийг одоо хилцэж батлахгүйгээр хичнээн сайхан одоо арга хэмжээ авсан ч гэсэн ард иргэдийн амьдрал бол төдийлөн сайн сайжрахгүй. Гал унтраасан хэлбэрээр л цаашаа амьдрал үргэлжлэнэ л дээ. Тэгэхээр энэ хоёр хуулийг одоо нэг тэргуунд одоо улсын хурал засгийн газартайгаа хамтарч хилцэж одоо батлаач гэдэг юм саналыг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос сануулж бас шаардж байна. Долларын ханш жил гаруйхан дотор 400-450 орчим төгрөгөөр чангарснаас олж бараа бүтээгдэхүүн үнэ 30 орчим хувь өсчихэд байгаа юм аа. Гэтэл иргэдийн цалин тэтгэвэр огт нэмэгдээгүй байгаа. Үүнээс болж нийгмийн дундаж буюу ажил хөдлөмөр эрхэлдэг давхаргынхан ядуучуудын игнийг өргөжүүлэх болсныг үйлдвэрч нийвлийн байгууллагаас мэдэгдэж байна. Уг нь энэ хуулиудыг хилцэн баталчихвал иргэдийн худалдаа авах чадварыг хамгаалах хин нэг нь бараа бүтээгдэхүүнийхээ үнийг дураараа нэмэгдүүлэхгүй байх боломж үүдэх гинэ. Үйлдвэрчний эвлэлийн байгууллага энэ хуулиудыг хилцэх асуудлаар тууштай тэмцэх мэдэгдэж байна.